Одоо явцгаа. Явцгаа. За дэлгүүр төчөд олзъя. Ирс бид хоёр дэлгүүрийн хангаад ирчлээ. 10 супермаркет дээш ороод ягаан амттан байвал аваад тэгээд байхгүй байвал өөр тийшээ явнаа. За дэлгүүр рүү орцгоё. Тэгээд дэлгүүр дотор бичлэг хийж болохгүй гэсэн. Тэгээд юм авчихсан. За одоо гэр рүү орцгоо. Ирчлээ. За одоо амттангаа эзэтгэе. Эзэтгэе. За нэг юм ингэж. Ийшээ ингээ манай бүрээ дуусгасаа гэсэн үг. Яа, энэ бүр яг энэ нөгөө нэг хуул дээр чихэр шамиг зэдээдсэн. Яа, за Өмнө би Чин. мэдчихсэн. Аа. Намайг адлан хүссэн. За задлаа. Ингээд төдийг ууд утаараа идэм байна. Манайд шууд зэрлэг ам амар ангаад тий. Гэсэн чи би дагаад аа. Яа. Вау. За энийг хуулцгаая. Чин чи яаж хуулдаг вэ? Энэ чинь энийг яаж хуулдаг юм? Хартаа ингээд хуулагдчих жоох ингээд. Аа. Энэ хартаа Тийм цагаан. дотроо энэ цагаан юм байна. Аа тэр Энийг хуулагдчих. Энэ хартаа хуулагдчих. За амссан. Одоо цагаан юм. Энийг чи Бас гоё юм. Мм. Энэ 10-аас 10-аас За энэ оноо өгье. 10-аас 8.6. За би 10-аас 9-ийг өглөө. Гоётай. За одоо битэрийн сая халуун нарны алхсан чинь ам зангаад болохоор нэг үе манай тус энэ Амар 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 би амар гүйсээр хагаад харин гүйсэн гараад бүр алж байна. Нэг ажил. За задлаа. чи яагаад Чимээ болсон. Уцаа энэ яга тэр яга болсон. Чи аян иш. Оо аим хөөсөрч байна. Энэ хөөсрөх билээ чи хүн оронд нь хэдүүлээ нэг чухал ажил хийцгээе. За би ийм га авсан ахгүй юу? Энэ дундаас нь ягаан пичтэй энийг нь түүж агаад тэгээд идэн. За ингээд бид хоёр түүгээд ялгаатай заа юу? ялгаатай. Ялгаатай. Амар толгойд юм. За одоо энийг задлаа. За чи аян нэг ягаан толгойд юм. За энийг хэдүүлийн ундаанд оноо өгөх юм болчихсон байна. Энэ ундаа жоохон хөөсөн жоохон гарахгүйсэн ахгүй юу? Тэгээд энэ ундаанд би 10-аас 5.7 өглөө. Чи донох хүн ундаад Би 10-аас 8.9 өглөө. За. За тэгэхээр гага бит хоёр ялгаа тий. За бит хоёр ягаануудыг ялгасан. Бас ингээд өөр нөгөө нэг одоо энд байгаа кола мола эдрийг амсч үзээгээд юу яачлаа. Амсч үзээгээд тавьчлаа. За эхлээд ягаан амттай гэсэн чи ягаануудаа эхлээ амсч байна. За энэ а ягаан төрөл нь ийм гүзээлхэнтэй. За энэ барьж байгаа юм да. Ийм гүзээлхэнтэй. Тэгээд ийм хоёр гүзээлхэнтэй. Тэгээд бас ягаан гэвэл ийм пичтэй. Дараа нь хийдэг юм. За за эхлээд гүзээлхэнтэйг нь амсъя. За энэ өдөр доош. За энэ түр доош. Ингээд зэн зэн. За. Бас амаараа задчихё яа. Мм. Энэ гаг хүлхэж иддэг гэсэн. Хабанаас. Бас тачгүй гоё юмтай л юм байна. 10-аас 7 гоё. 10-аас 10-аас 10 За энэ гаануудыг бүгдийг амсан гэж 10. энэ гаануудыг бүгдийг амсан гэж чад худлаа юм байна. Пичтэй. Пичтэй. Задлаа. Зүгээр зүгээр зүгээр. Мм. Би энийг нэг хэлмээр байгаа байхгүй. Дараа чинь дараа нь дахин амтсан байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ эдрийг одоо бүгдийг нь идэнэ гэж худлаа худлаа. За, саяны page дээр 10-аас саяны гүзээлэнтэйгээс жоохон чанс хийсэн амттай байна. Тэгэхээр 10-аас 7.8. За, чи одоо 10-аас 8.6. Үнэртэй зүтсэн. Гоё юм. Амар гоё юм шүү дээ. Яг кола амтаг чинь. Сая дэлгүүрт миний нэртэй ЭГ гэсэн нэртэй кола байсан. Нэг кола болж байна болж байна. Коланд 10-аас 9 өглөө. Ягаад гэвэл Золоо ийсэн. яг ягаад зулаа ингээд пүүжээ мүжээ гэсэн гоё юм Золоо, нэртэй. золоо. Зулаа мулаа гэсэн гоё нэртэй кола. Аха, золоо молоо гэдээсэн. За, тэгээд за энэ колотой гаанд бол энэ колотой гаанд 10-аас 9 өглөө. За, чи 10-ыг өглөө. За. За, энэ гаануудыг бол хизээж амсаад оноо өгнө гэж байхгүй. Тэгвэл бүр амар урт болтно. За, тэгэхээр дараагийн snack руу дугаалаа. За, плей. Одоо айгүй гоё юм шиг юм шүү дээ. Ямар гоё. Аа, уусаа. Ямар Багслаарэ. гоё. Мм. Гоё юм. Ой, зэчлүүртэй гаднаа жоохон исэн ч хэрэгтэй юм. Ой. Энэ баг 10-аас 10 өгчих шиг байна. Энэ дараа Ундааны газраадсан. За, чи. энэ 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 ундааны газраач байсан юм. Холцсон заяа. Манай дүү их нэртээс ихсэрсэн. За, чи оноо өгч. 10-аас бараг 40-өөр юм шүү. 40. Гоё юм тийм. За, за, тэгээд дараа юм шүү. Битээр займаг гэдэг юм марцсан байна. Займаг аваад ирээ. За, нөгөө нэг хөлдөөгч нэгдсэнээс нь болохоор тас марцсан. Мм. Мм. А нийл Энэ айгүй гоё юм. За, за, энэ доноог 10-аас 8-ыг өглөө. 10-аас 40. За, за, ингээд манай дүү энэнд 10-аас 40-ыг өгөхөөр би бүр гайхсан. Урд нь маш их таалагдсан юм шиг бэлээ. Үзэн бүгдэнд чинь баярлалаа. Тэгээ дараа чимчлэхэр бол тэр баяртай. Баяртай.